За, тэгэхээр өнөөдөр бол иргэний зэрэг ногоон намын ээлжит бус их хурл 13 цагаас төрийн ордонд хуралдах гээд байна. За, тэгэхээр энэ ээлжит бус хурл бол хаагдаагүй хурл байгаа. Тэрийг үргэлжлүүлж явуулаад дуусгах юм. За, энэ их хурлын төлөөлөгч дотор асуудал байна. Тийм ээ. Одоо намын даргын гэдэг юм уу, ерөнхий нарийн бичгийн даргын гэдэг юм уу, удирдлагуудын хамаатан садан ах дүү нар зөндөө орсон байна. Анхан шатны оролцоогоо хангаагүй байна гэдэг асуудлыг би одоо энэ их хурл нээхээс нь эхлээд яриад байгаа. Тэгээ энэ анхан шатныхаа оролцоог хангаад үйл ажиллагаагаа явуулаач, анхан шатныхаа дуу хоолойг сонсооч гэдэг байдлаар хандсан. За, намын даргатай бас биечилж уулзсан. Энэ асуудлыг ерөөсөө авч үзэхгүй. За, тэгээ өнөөдөр одоо намын их хурлаас өмнө нэг 2 цагийн өмнө анхан шатныхаа гишүүдийг цуглуулад дуу хоолой нь ямар байгаа, намын дүрэм дээр ямар өөрчлөлтүүд орох ёстой юм, яагаад буцаад байгаа юм гэдэг талаар ярилцаад, за тэгээд санал бодлоо хүргэе гэсэн ийм зорилготой энэ одоо намын анхан дунд шатны гишүүдийн ийм хурлыг уул нь бол би уулзалт маягаар зохион байгуулчихъя гэсэн. За, энэ дээр нэг асуудал үүссэн. Манай намын дарга маань ерөнхий нарийн бичгийн даргатайгаа одоо намын аппарат маань энэ дээр их айж эмээж явах шиг байна. 3 7 хоногийн өмнөөс эхлээд яригдсан. 3 хоногийн өмнөөс эхлээд хэдэн цагаас уулзах вэ гэдгээ ярилцсан. За, Улаанбаатар хотын дүүргүүдээс намын дарга нар нь ирэх ёстой байсан. Хөдөө орон нутгаас одоо 6 7 аймгийн төлөөлөгч нар, намын дарга нар ирэх ёстой байсан. За, өчигдрөөс эхлээд над руу мессеж бичлээ. Уучлаарай, одоо очиж чадахгүй нэ над энэ таны над хурал дээр чинь бол очиж чадахгүй нь вэ шүү гэдэг хурлууд одоо юунууд мессежүүд ирээд байна. Өөрсдөө ч ярьж чадахгүй байна. Тэгэхээр одоо намын дарга нэг юм амласан байт юм уу, эсвэл дарамтлсан байт юм уу, ямар нэгэн байдлаар манай одоо энэ анхан шатны байгууллагын одоо уулзалт хурлыг бол ер нь жоохон хүчгүй болгох гэсэн ийм үйл ажиллагаа явуулчлаа. А гэхдээ энд бол анхан шатны байгууллагуудын төлөөлөл ирсэн байгаа. Хөдөө орон нутгаас ч байна, хотын дүүргүүдийн төлөөлөл ч байна. Тэгэхээр хуваагдаж хийгээд байгаа юм бол яг намын хурал болж байгаа үед та яагаад өнөөдөр Тийм, хоёр хуваагдах гэхээсээ илүү одоо төрийн ордонд болж байгаа хурал бол одоо би миний ч танихгүй үндэсний хорооны гишүүд. Одоо би намаас сонгогдсон улсын их хурлын гишүүн. Гэтэл миний танихгүй үндэсний хорооны гишүүд байна. Тэ? Эднийг бүгдийг нь оруулсан. Тэгээд тэр дунд хэн байгаа гэхээр нэр нь тодорхой биш. Анхан шатнаас сонгогдоогүй ийм улсууд байгаад байгаа юм. Тэгээ одоо би ч танихгүй. Тэгээд хурал болохоор гэв гэнэтхэн гараад ирдэг. Тэ? Эдгээр ингээд намын хураамжаа төлөөд үндэсний хорооны гишүүн болсон юм а. Энэ хүмүүс бол мөн шүү гэж гаргаад ирдэг байхгүй юу. Тэгээ нэрийг мэдэхгүй би танихгүй, ороод танихгүй. Ийм улсууд одоо намын удирдлага болчоод яваад байгаа. Энэ дээр шүүмжлэлтэй хандаад байгаа. А энэ улсуудад бол одоо намын цаашд ирээдүй гэх юм уу те. Одоо дүрэм нь ямар байх нь ерөөсөө үндсэндээ бол ямар ч хамаа алга байна л та. Өнөөдөр намын дарга Батбаатар гэдэг хүний одоо захиасаар гэх юм уу юугаар ороод ирсэн. Тэгээд тэр талдаа гараал өргөжвөл ерөөсөө тэгэл болоо нүдэн аниал цаашаа явчихдаг ийм л улсууд байгаад байгаа. Тэгэхээр анхан шатны дуу хоолой маань хүрэхгүй байна. Одоо намын аль ч дарга байсан анхан шатанд харьяалагдаж ажиллаж байдаг. Тийм ээ. Одоо үндэсний хорооны гишүүн байна уу, улс төрийн зөвлөлийн гишүүн байна уу, одоо их хурлын бие гишүүн байна уу? Энэ бол хамаа байхгүй шүү дээ. Аль нэг анхан шатанд харьяалагдсан байх хэвээр. Гэтэл энийг чинь одоо энэ их хуралд одоо болох гэж байгаа төрийн ордонд болох гэж байгаа их хуралд сонгогдсон гишүүдийг анхан шатанд ерөөс танихгүй шүү дээ. Тийм, энэ дээр маш шүүмжлэлтэй хандаад. Та одоо их хурал руугаа орох уу, байр сууриа илэрхийлэх үү, анхан шатны гишүүд их хурал руугаа орох уу? Одоо анхан шатны гишүүдтэйгээ энд ярилцаад тэгээд нэг шаардлага хүргүүлье гэж бодож байгаа. А тэгвэл бид нар энэ анхан шатныхаа гишүүдээс саналыг асууна. Үнэхээр ингэх шаардлага байна уу, байхгүй уу? Бид нар шаардлага хүргэх хэрэгтэй юу үгүй юу гэдгийг саналыг асууна. А дэмжлэг авбал би шаардлага бариад их хуралд орж одоо намын даргад хүргэж өгнө. Намын дарга, ерөнхий нарийн бичгийн дарга хоёрт. Тийм, ийм байр суурь. Намын хорооны дарга нар нь бол уг нь бол өчигдөр л ороо гэнэт таны уулзалтанд очиж чадахгүй нэ гэдэг. За тийм, яг тэгж байгаа. Ирнэ гэсэн байр суурьтай байсан. Тэгээ одоо очиж чадахгүй нэ гэдэг байр сууриа илэрхийлсэн. За одоо тиймэрхүү л байдалтай л байна. Намын дүрэм одоо ямар шалтгаанаас ингээ буцаагдаад байна гэж та харж байна? Тэгээ өмнө танай дэд дарга бас манай нам бол гэр бүлийн нам болчлоо гэж бас ярьж байсан. Тийм. За яг хоо мэдээж намын дүрмэн дээр гэр бүлийн нам боллоо энэ тэр гэж явахгүй байх тийм. А тэгэхдээ нөгөө намын даргын эрх мэдэл арай хэтэрхий байна. Сонгогч сонгогдох эрхийг зөрчсөн байна гэдэг дээр голчлон одоо татгалзсан ийм шийдвэрүүд гараад байгаа. Тэгээ энийгээ засаад явуулаач гэхээр яг тэр чигээр нь явуулаад байгаа. Одоо надад өгж байгаа зүгээр. Тайлбараар бол зүгээр наадах чинь улс төр өө, тийм ээ. Монгол Ардын намын хурлыг л өнгөрөөчвөл одоо 10 хэдэн нам бүгдээрээ дүрмээ өгсөн байгаа. Тэднийг зүгээр ингээд ногоон гэрлээр батлаад явах юм а гэсэн байдлаар тайлбар өгöd байгаа. Тэгэхээр би Монгол улсын дээд шүүхийг бол арай тэгж ажилладаггүй байх гэж бодож байна. Тийм ээ. Улсын одоо улс төрийн намын тухай хууль гэж байгаа. Гарсан. Одоо бид нар 2026 оны 1 сарын 1-ээс эхлэн мөрдөх ёстой. Энэндээ нийцүүлсэн дүрмийг л улсын дээд шүүх одоо шаардаад байгаа болохоос биш, тийм ээ. Аль нэг намын хурал болоод тэдний дүрэм нь батлагдахаар бусад намын дүрэм батлагдана гэсэн ийм зарчим барьдаггүй байх аа л гэж ойлгож байна. Ер нь танай намынхан ер нь анхан шатны гишүүдтэйгээ ер нь хэр холбоотой ажилладаг юм бэ? Одоо энэ дүүргүүдийн намын хорооны дарга нар маань анхан шатныхантайгаа уулзаж учирдаг юм болов уу? За ер нь бол анхан шатныхан бол байгаа. Манай нам яг 16 оноос хойш одоо 8 жил энэ чинь улс төрийн одоо улсын их хурал суудалгүй болоод мэдээж одоо үйл ажиллагаа жоохон доголдсон, тийм ээ, ийм асуудлууд байгаа. Гэхдээ энэ чинь сая бид нар 24 оны сонгуулиар гарахдаа 60 гаруй мянган 64 5 мянган хүний, тийм ээ, дэмжигчийн сонголтоор ингэж гарч ирж байгаа. Тэгэхээр мэдээж энэ намын төлөө гэсэн намынхаа одоо хуучин гишүүд байгаа. Бид эднэртэйгээ бол одоо сонгуулийн өмнө нэлээн бас ажилласан. Одоо тэрнээс хойш бол одоо яг үнэндээ ажиллагаа тасраад, тийм ээ. Одоо бид нар яг үнэндээ бол 27 20 2027 2028 оны сонгуул гээд яриад байгаа боловч анхан шатаа ерөөсөө тоохгүй одоо унтраах бүр ийм зүйл рүү яваад байна. Тийм. Яг гэвэл энэ ч одоо яг удирдах түвшиндөө, тийм ээ, шийдвэр гаргах түвшиндөө анхан шатнаас оруулахгүй болохоор одоо нөгөөдүүл рүүгээ мэдээлэл очихгүй байна. Тэр улсууд маань анхан шатандаа байхгүй байна. Тэгээд яаж анхан шатаа одоо хөгжүүлж, дэвшүүлж одоо тийм ингэж явах юм гэдэг нь тодорхой биш болцсон. Тэгэхээр мэдээж нөгөө урам зоригтой байсан, дөрвөн гишүүнтэй болсон гэж бодож байсан анхан шатныхан маань бас урам хугарах байдал руу орж байна. Таны хувьд одоо бүхэл бүтэн намаа төлөөлөөд улсын хуралд сууж байгаа, иргэдийг төлөөлөөд сууж байгаа. Та биечлэн одоо намын дараа та шаардлага хүргүүлж юу энэ асуудлаар энд бас Нараа гишүүн сууж байна тий. Тийм. За яг би нэг айхтар уул нь хүний одоо хамаатаас одоо ах дүү гэж нэг орч ярих бол нэг сонирхол надад алга байна. Тэр утгаараа би нэг хүргүүлж байгаагүй. Нараа гишүүн бол яг жилийн өмнө яасан штэ. Одоо шүгэл үлээсэн штэ. Энэ чинь намын одоо ах дүүгийн нам болчлоо гээд. Тухайн хурал дээр би яг зэрэгцээ сууж байсан. Тэгээд цаадаа түүх гэж одоо арай ч ингээд цаашаа яваад байхгүй л гэж бодсон юм. Тэгсэн чинь одоо бол бүр хамаагүй боллоо л доо. За тэгээд тэр хугацаанаас хойш бол ер нь одоо энэ улсын их хурлын гишүүдээ ч гэсэн одоо намын үйл ажиллагаанд оролцуулахгүй болчхоод байна. Ямар сайндаа би хэлээд байгаа нь тэр би үндэсний зүйл үндэсний хороо улс төрийн зөвлөлийн гишүүдэд танихгүй байна. Яагаад ингэж юм бэ? Улс төрийн зөвлөлийн хурал дээр очиж байгаа. Тийм одоо зарлагдахад нь очдог. Ерөнхий нарийн бичгийн даргад шаардлага тавьж байгаа. Үгүй наад намаа ажиллуулаа. Улс төрийн зөвлөл үндэсний хороонд орсон одоо над удирдах албан тушаалд очсон улсууд бол ямар нэгэн боловсролтой байд юм уу? Тийм улсууд байх ёстой, чадвартай улсууд байх ёстой. Эднэрийг цуглуулад бид нар бодлогын нам байх ёстой, тийм ээ? Ямар ямар чиглэлээр ямар бодлого барьж явах юм энэ тал дээр ажиллуулаа гэдэг шаардлагыг хэлсэн. Одоо хүртэл байхгүй. Тийм. Тэгээ байхгүй битэл одоо нэрийг ч өгөхгүй байна. Тийм. Үнэхээр танай нам бодлогын нам биш, гэр бүлийн нам болсон байна уу? За одоо ер нь яг шууд хэлэх юм бол тийм байна. За яг одоо би сая хэллээ шүү дээ. Одоо намын гишүүд маань ирэхгүй байгаа. За энд анхан шатны намын гишүүд мэдээж энэ одоо энэ төрийн ордонд болж байгаа хуралд оролцож байгаа. Энэ дээр төлөөлөгч нар нь байгаа. За энэ хүмүүстэй би одоо дөнгөж сая бас хойно тааралдлаа. Та нар нам хуваах гэж байна. Та нар одоо юу гэдэг нь бослого гэдэг юм уу юу гэдэг нэг ийм бүр нэг айлгасан юм л ярьж иж. Тийм учраас нөгөөдүүл чинь шууд над руу уурлаад дайрч байна. Үгүй та нар очоо зүгээр сонсоо. Тэгэхээр үгүй ээ. Бид нар хоёр хуваагдсан хуралд орохгүй гэж ярьж байна. Тэгэхээр мэдээж ярьсан юм шал эсрэг миний бодсноос эсрэг юм болоод байна л да. Тийм. Би бол анхан шатныхныхаа үгийг тийм ээ намын дарга удирдлагадаа хүргэе гэсэн болохоос биш энэ намыг хуваагаад тийм ээ эсвэл одоо <laughs> юу гэдгийг ямар нэгэн байдлаар энэ дотор тэмцэл өрнүүлээд явъя гэсэн бодол бол байхгүй байсан юм. Намын дүрэм чинь 3 4 удаа буцсан байна гэж байна. Тэр үед та одоо яагаад дугаараагүй юм бэ? Өнөөдөр яагаад дуграад байгаа юм бэ те? Бас таны намын гишүүд чинь бас таныг бас хувийн улс төрийгээд намын удирдлагыг авах гээд гэсэн хардлага бас За энэ ийм шүү. Бүх мэдээлэл хаалттай байна. Намын. Одоо яагаад буцсан талаар нь ч хаалттай байна. А бид нар нэг дээд шүүхийн нөгөө нэг сайт майтыг ухаж байгаад тэр тогтоолуудыг олж харж байгаа. А одоо. Сүүлд 9 сарын 14-нд болсон хурлаар явуулсан шинэчилсэн намын дүрмийг ч бид нарт өгөөгүй. Ийм байдлаар явчлаа шүү гэдэг байдлаар ерөөсөө өгсөн юм байхгүй. Тараадгүй, нэхэд өгдөггүй, нэг иймэрхүү л байдалтай байна. Тийм учраас тэрийг яг үнэндээ хэдэн удаа буцсныг мэдэхгүй байна. А хамгийн анхны хурал нь бол 3 сард болсон юм. Тэр үед нь би гадаад томилолттой ажиллаар явж байгаад оролцож чадаагүй. За тэрний хойно бас нэг болсон юм шиг байна. За 3 дахь удаагаа бол сая 9 сарын 14-нд буцчих шиг боллоо. Тийм. Ийм байдалтай байгаа. Тэгэхээр мэдээлэл нь маш нууц, тийм ээ. Хэдхэн хүний дунд одоо би бол бодохдоо 2 3 хүний дунд л байна л гэж бодож байна. Намын дарга, ерөнхий нарийн бичгийн дарга л мэдж явах шиг байна. За тэгээ бусд нь ерөөсөө мэдж байгаа юм алга энэ дотор. Одоо та бүхэн хэлэх юм бол одоо юу? Энэ намын хурал дуусна. Төрийн ордонд болж байгаа. А эдгээр энэ гишүүдээс асууж болно. За ямар дүрэм өөрчлөлт дүрэм чинь орчих вэ гэдэг. Яг үнэндээ мэдж байгаа юм бай. Үндэсний хорооны гишүүдээс тийм энэ хурал дуусахаар асууж болно. Тэгэхээр яг үнэхээр мэдж байгаа хүн байна уу үгүй юу гэдэг их сонин асуудал үүсээд байгаа. Танай намын одоо удирдах түвшинд, дээд түвшинд ер нь танай намын боловсон хүчин ямар хуу байна гэж та харж байна те? Намын түрүүн одоо Нараа гишүүн хэллээ. Амартунгалаг нийслэлийн дарга хэллээ. Манай нам чинь бас Иргэний зориг ногоон нам гэсэн хоёр нам нэгдсэн нам. Мэдээж одоо боловсон хүчний хувьд бол хангалттай их байсан. А тэгэхдээ би түрүү хэллээ шүү дээ. 8 жил бид нар нэг завсардаад жоохон одоо нэг залгамж халаа гэдэг юм уу те. Энэ нэг жоохон багассан учраас ахмад үеийнхэн маань бол зөндөө байна. А залуу үе маань бас түрж орж ирж байна. А гэтэл одоо нөгөө жилийн хугацаанд намыг ингээд анхан шатыг ерөөсө тоохгүй хаячихаар нөгөө залуучуудын итгэл алтраад. Түүнээс биш залуучууд маш их дэмжиж орж ирж байгаа. Энэ дотор боловсролтой залуучууд зөндөө байгаа.